За, сайн байцгаана уу? За, энэ удаа Японд энэ удаа зорж ирснийх нэг юмсан суши идэхээр шийдлээ. Тэгээ өмнөх жил бол хийж амсч үзээгүй. За, ингээд их сонирхолтой. Ер нь хаа сайгүй байд юм ба. Сэтгэл зүгээ сайн бэлдэж аваал. За, тэгэл яг энэ гүйдэг технологи нь бас цаанаас ингээд супер юм аа. Авсан ширээ болгон дээр ингээд кодоор очоод ингээд ингэждэг юм байна. За, хүмүүсийн бас их юмнуудыг дундуур нас бичлэг хийгээд. За, тэгээд туна, хамбург, Японы яг үндэсний хоол те, салмон, могой загас, за тэгээд сонгонотой салмон, туна гэл өөрийнхөө яг идэж чадаж болохоор сушинуудыг ингээд нэг нэгээр захиалаад захаас нь авахуулаад идсэн. За, энэ чизтэй ч гэсэн их гоё юм байна. За, ширээн дээр ингээд нөгөө ресторанууд нэг юм халуун ус цорохтой байж идэх юм байна. Матча гүгэр яаж төсөөлөхгүй. Тэгээд матчагаа найруулж аваад за ингээд хоёлаа тулгаж байгаа л нэг нэгээр нь идэл явцсан да. Тэгээ сүүл рүүгээ ерөнхийдөө бас дундуур нь яг шөл захиалж бас идэж үзлээ. Сонирхолтой юм байна. За, яаж зүгээр хөө пиво уугаад за өндөгтэй бас амталсан өндөгтэй будаа одоо суши гэх юм уу да байдаг юм байна. За, тэгээд жоохон тийм salted, smoked, cheesy, за энэ одоо ингээ маслтай могой загас байна. Яг амт нь хоорондоо ингээ цаанаас их гоё зогсдог юм байна. Та бүхэн оролдоод үзээрэй.